Ах түлэг мараа насаас нь барьж өөрийн бага хүүхдээ өргөж дээр нь унуулаад тал сайхан газар дээгүүр дахин дахин сорид давхиж ирсэн дээр дээр хэдэн хөтөлж хөдөлгөөгөөд Чигтэж гарсан улсын сэвгийн сайхан бусаж өнзөсийн засан өдөржин шөнөжин анхаарч ус увсын тааруулаж уяа соёлын тэнцвүүлж уран жигүүртэнтэй адил болгож уул талын тэртгийн холоос урал дуулан тавхид. Чонон хоёр жигтэй чулман одонтой чанман эрдэнэ магнайтай цагаан лавай шүдтэй урт сайхан оншортой уудам монхор хамартай өндөр сайхан сэрвэтэй өргөн уудам чээжтэй үе болгондоо эргүүлэгтэй ус болгондоо сортой шашир сумандalтай шүхэр зууны сүүлтэй цомбон дөрвөн туурайтай цэмцгэр нарийнхан шилэвтэй. За, сайн байна уу? Сайхан нааж байна уу? Сайн явж байна уу? Сайн, сайн, сайн. За, зүүн хүндээ хаан. Зүүн хөндийн мандат болгосны. Аа, хуучин мандат хуучин баян болгосон. За, одоо тэгээд эрлиз морины түрүү магнаад авчаад сууж байгаа байх. Хэдэн настай морь вэ? Хаанахын эрлиз вэ? Ямар эрлиз вэ? Энэ одоо манайхны соёл морь, шинэ соёл. Аа. Энэ юуных вэ? Манайхын нэг наран тамгат үгүй юу? Биш ээ, биш. Биш үү? Хаанаас оруулсан байна энэ? Энэ манай нэг дүүнер өгсөн. Яг удам огшд хаанахын Баяншил өгсөн. Баяншил үү тийм ээ? Баяншил өгсөн одоо бас л хуучин нөгөө наран тамгатын гэж үржүүлж өсөжсэн. Тэрний л удам огшд байх л даа. Тийм. За, тэгээд өөр морь чинь архидсан байна уу? Өөр морь архидаагүй. Ганцхан морьтой байсан юм уу? Нэг Монгол морь бүгд нь хожсон. Монгол. Таны алдрын хэн гэлээ? Соёлбаатар. Соёлбаатар гэдэг. За, Соёлбаатарын хордог хар галтар галтар морь. Ингээд эрлиз морины одоо Манлай түрүүнд тодроод шан хишгээ хүртэх гээд ингээд сууж байгаа юм байна даа. Баяр хүргэе.